Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудын тухай бид тодорхой хэмжээний мэдээлэл авч тэдний амьдрал ах уу эрх ашиг тулгамдж байгаа асуудлуудыг дэлгэсэн нэвтрүүлгүүдийг үздэг болжээ. Тэдний дунд бидний бэлтгэсэн хэд хэдэн ч нэвтрүүлэг байгаа. Бид анхны бэлтгэсэн нэвтрүүлгээ 2005 онд үзэгч та бүхэнд хүргэж байла. Хаан банк бүгд найрамд солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудад зориулсан банк санхүүгийн олон төрлийн үйлчлэг санал болгож алдартай дуучид хамтлаг урлагийн маструудын тоглолтыг хүргэж байсан. Түүнээс хойш иймэрхүү чиглэлийн олон ажлыг олонч байгуулгад зохион байгуулсан. Энэ тухай өгүүлэхийн учир нь бид одоо та бүхэнд үзүүлэх гэж байгаа нэвтрүүлгийн үндэс болох арга хэмжээний агуулга өөр байсанд оршиж байгаа юм. Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудын эрх ашигыг хамгаалах далайн салхи нэртэ төрийн бус байгууллагын санаачилсан зохион байгуулсан ажлын байр орон сууцны үзэсгэлэн ярвэн нэртэ энэ арга хэмжээнд төр болон хувийн хвшлийн олон байгууллага хамтран оролцсон юм. Манай далайн салхи гэж юм төрийн бус байгуул солонгос монголчуудыг дэмжих гэдэг үүднээсээ 2004 онд энэ албан ёсоор байдаг монголчууд одоо эвлэлд нэгдээд энд байгаа хууль бусаар байгаа болон одоо энд байгаа монголчуудаа солонгосын төр засгийн хууль энд байгаа бүх мэдээллүүдийг хүргье гэсэн ийм санаачлалаар анх бий болж исэн. Мэдээж анхандаа бид нар ч өөртөө солонгосын одоо энэ хууль дүрм журамч гэдэг юм уу энэ бүх юмыг мэддэггүй байсан. Тэрийг бодвол одоо бол бид нар бас хоёр дахь шатанд орчихсон. Яагаад гэхээр зөвхөн ганцхан солонгосын одоо хууль тогтоомжийг мэдснээ тийм ээ. Манай энд байгаа монголчууд бас эрхэн чид юм уу альсгүй цааш тарсан амьдрал нь баталгаатай байж чадах уу энэ бол үгүй байсан. Юу гэхээр зэрэг үнэхээр энэ иргэн маань өнөөдөр хууль бусаарч бай, оюутанч бай, энд чинь солонгос үнтэй суусан ч бай монгол улсын иргэн. Эцсийн эс тэн хүмүүсүүдийн очих газар одоо эцсийн цэг бол монгол улс учраас монгол улс маань өнөөдөр ямар бодлогод хэрэгжиж байна тэрийг бид нэг ингэж уйлдуулах гэдэг үүднээсээ бид одоо явуулж байгаа нүүл ажиллагаа илүү боловсронгуй болгоод энэ дээр илүү сураад ингэ явж чад тед энэ удаа үнэхээр сэтгэл хангалуун үр дүн маш өндөр байлаа гэж ойлгож байгаа. Сөүлд ажиллаж байгаа монголчуудыг зохион байгуулж байгаа ажилд оролцуулахын тулд амралтын өдрийг сонгодог нь бичгтэйгүү дүрм. Энэ удаач дүрмээс гадсангүй. Арга хэмжээ нэгэнт ажлын байр орон сууцтай холбоотой байсан болохоор ирсэн хүмүүсийн дунд эх орнодоо явах сэтгэл үүрлчихсэн байхад асуудлыг судлах, тандах, зарим мэдээлэл авахыг хүсэж байгаа нь бас цөөнгүй байлаа. Ингээд солонгос нэгэнтэй тодорхой хугацаанд суурьшилсан эх орон нэгтүүд маань юу хүлээж, юу тухай бодлоо хэлж бас зовниж яваа юм бол. Одоо энд ирээд би 3 жил болж байна л да. Тийм гэрээ гэрээжсэн. 3 жилийн хугацаа дуусч байгаа. Тэгээд орон сууцтай болно гэд орон сууцны зээлийн талаар ярихлаар бас одоо бид нэг хас банкны үнтэй уулзах гал байна л да. Би сая Монгол руу амралтаар явчихад ирсэн тэр үзэсгэлэн ярмагт оролцоод тэр орон сууцны зээлийг яаж авдгийг гэсэн бас жоохон том босготой юм билээ. Заавал төрийн албан хаагч байх ёстой. Тэгээд энэ өнөөдөр би солонгост байгаа чи би солонгост байгаа юугаараа баталгаа болоод бас нэг орон сууцны зээл авчмаар байдаг. Тэгэхээр тэр бас олдгоо мэйлээ. Одоо би баахын материал зөвлөлтөө явуулчихлаа. Очоосаа харна шүү дээ. Тэгээд болохын яахан бол хайгаар нь уулцсан утас шимсээр нь ярим тэгээд. Очоод ямар чиглэлээр ажиллая гэж бодож байна? Одоо очоод ер нь уул уурхай тал руу ер нь юу болчих шүү дээ. Тэ. Би сая энэ ч нэг юм анкад өглөөл уул уурхай чиглэлээр нэг хүнд механизмын чиглэлээр юм маш жолооч чиглэлээр юу хэлээ л дээ. Тэгээд яг очоод ажлын байрны яах юм бол ажлын байранд орж 14 оны сургалтанд явуулт гэж хэлж байгаа. Тэрний төр талаар сонирхлоо л дээ. Энэ бол боломж юм болсон байна. Би одоо ангарга буцсан даа ер нь 3 дуусч байгаа тий. Энэ буцъя гэж бодоод ингээд ийм юм оролцоод явж байна да. За Монгол руугаа явъя гэж байгаа юм байна тийм үү? Ер нь бол ангаргаа ангаргаа дуусаад дуусаад. Аха, ямар ч юм буцна юм шүү дээ тийм үү? Тийм. Одоо тэгээд ингээд буцаад нутгтаа очихаар одоо ингээд бид нар нэг ажлын байр тэгээд яг мэрэгчлэр ингээд ажилтдаг бол сайн л байна. Очоод хамгийн гол нь бид нар чи очихоор ингээд мэрэгчлийн өмнөх гэж нэг асуудал гарч ирээд байгаа байхгүй юу? Энэ асуудлыг итгэвчтэй хүн шиг зохицуулаад өгөх юм бол Монгол одоо гадаад ажилчид бол үнэх өндөр цалин авдаг шүү дээ. Солонгост бол эсэргээрээ гадаадын ажилчид одоо амжиргааны төвшингийн доод хэмжээний зал авч байгаа бид нар бол тэгээ Монголд бол эсэргээрээ байгаа байгаа хөөхгүй одоо ингээд хятадаас гадаадаас орж ирсэн ажилчид болохоор Монголд хамгийн өндөр цалинг аваад ажиллаад байгаа хөөхгүй сая төгрөгийн цалин аваад ажиллаад байгаа энэ асуудлыг л нэг арга хэмжээ авч зохицуулж өгмөр юм шиг санагдаад байгаа юм мэдээл хэр авч чадж байна та нар бид нар одоо тэгээ интернетээр одоо тэгээ
9 жилийн тэр юу одоо мэдээлэл авна л давна. Би интернетээр гэж байгаа нь интернетээр мэдээллийн сайтууд руу орж мэдээ уншихад тухай яриаг байж та. Ер нь одоо жижиг дунд бизнес эрхлэхэд ямар байна энэ гэдэг талаар мэдээлэл авч чадж байна уу? Тэн дээрөөс авч чадахгүй байна шүү дээ. Тий, ерөөс авч чадахгүй байна. Монголд яг ямар хүндрэл гарч байгааг болохоор бол интернетээр бол яг бид нар мессенжер гэж байгаа юм л та усуудтай ойр дотны яг хамгийн гол нь төлбөр нь хямдхан учраас бид нар мессенжер гэж уцаар ярьснаас илүү хямдхан болохоо тэр үднээс яг мессенжер гэж мэдээлэл олж авч байгаа. Түүнээс өөр юм дээр бол одоо яг ямар асуудал бичиг баримт үүдүүлэх асуудал тэр үйлдвэр байгуулах байр савны асуудал ямар ч мэдээлэл авах боломж байхгүй болохоор Үзэсгэлэн ярмагт оролцож байгаа байгууллага бүрийн ширээн дээр өөр өөр яриа өрнөжүүлээ. Бүгд дэлгэд тавьсан танилцуулгуудыг анхааралтай уншиж, зарим нь ажлын байранд өөрийгөө санал болгож анкета бөглөөд өгч байна. Тодорхой мэдээллийг их сурвалжаас нь өгөх албаны хүмүүстэй тэр бүр уулзаад байдггүй тэдэнд асуух юм авах мэдээлэл үнэхээр их байлаа. Арга хэмжээнд оролцож байгаа байгууллагуудын хувьд аль аль нь иргэд олон нийтэд байн харилцаж байдаг болохоор тэдний эрэлт хэрэгцээгч сайн мэдэж байгаа нь хэрэгтэй. Бидний судалгаагаар бол 70-80% нь 30-35 хүртэлсэн залуучууд ажилладаг гэж сонссон. Тэгээд нийтдээ 30-40 мянган хүн байгаа юм да. Тэгээд эндээс бид нэр одоо энэ хүмүүс нь яг юу хэрэгцээ юм даа гэдэг бол саналт хийж үзлээ. Тэгэхээр ер нь бол нэгдүгээр газрын тухай хууль төвдөө албууц гэсэн журмууд бол нийтдэг юм байна. Тэгэхээр нийтэх шаардлагатай тийм. Тэгэхээр хуу иргэний хүнийхөө одоо яаж газраа авах юм хаана одоо газар өгч байгаа юм гэсэн юм одоо зүгээр л мэдээллийн чанартай байх асууч. Яг одоо бодлогын чанартай бас харьцангуй бас цөөхөн тавьж байгаа л да. Ер нь бол яг эдгээр бол анх солонгос дээр дэж байртай болох гэж хэлсэн гэж байна. Ихэнх нь байрныхаа одоо ихэнх төлбөрийг хийцсэн байгаа. Одоо энэ үнгүй өгж байгаа газраа нэг авчих юмсан. Тэ мэ? Бас ингээд ийм боломж захад олдох ч өгөө ч. Энийг л одоо амар газар их сонирхч яг газрын албагчдын ирсэн байх л да. Газраа тэгэл яг орон сууцны газар бас нийтийн орон сууц ингээд барих өшөө үйлдвэр байх. Ихэнх нь үйлдвэр ажилладаг юм байна. Үйлдвэр байх газрыг яаж авах вэ гэж бас их сайхан сайхан асуулт тавьсан. Өнөөдөр миний вакцинал ажгаснаар 4-500 хүн ирэх шиг боллоо. Тэгэхээр хоёр асуудал байгаа юм байна. Очоод ямар байр хаанаас хөтлөж авч болох вэ гэдэг нь хэмжээг асуудал болж байгаа юм байна. Нөгөөх нь очоод ажил олдох уу? Ямар ажил олдох уу? Ямар сайдын хөлстэй байх уу? Тэр нь одоогийн байдлаас дээрүү доорх гэдгийг л одоо мэдэх гэж ирж байгаа хүмүүс юм байна. Ихэнх хүмүүсийнх нь хойд. Тэгээ хамгийн харамсалтай нь яг энд ажиллаж байгаа Монгол, Солонгос ажиллаж байгаа монголчууд энэ монгол хүмүүсийн мэдээлэл их хоцрогдсон, хөөчин, Монголын өнөөгийн бодит байдал, тэмдэгт нөхцөл байдлаас их холдсон, голцоо ховживийн шинжтэй, бие биенээсээ дамжуулд уулсан мэдээлэлдэр үнссэн. Ийм байдаг юм байна гэж маань шиглэгдлээ. Тийм. Би чинь баян годоо бас ярьж байгаа. Барилгын салбарт бол ялангуяа ажиллах бос хүчний кризис орсон шүү дээ манайх. Өнгөрсөн жил бол маш хүнд байдал одоо нүүрлсэн олон барилгын компаниуд ажил хүчний хөвгөөс болж их алдагдалд орсон. Тэгээ одоо энд ингээд барилгын салбарын хүрээнд гэхдээ өндөр мэрэгчлэлтэй болцсон, мэрэгшсэн, басчгүй хатуу хөтөг туулаа сурцсан ийм одоо мэрэгсэн бол суучин залуучууд эргээд их төрөгөн боцох гэж байгаа. Боцохын нь өмнө яг одоо энэ уулзтыг зохион байгуулж байгаа энэ төрөл ер нь их цагаа олсон юм шиг харагдлаа. За иргэд голчлон орон сууцны зээл нэлийн сонирхож байна. А дээр нь одоо энд ажиллаад олж авсан тэр ур чадвар мэрэгжлийн ашиглаад Монгол очиод бизнес хийвэл одоо миний бизнесийг дэмжих юм боломж байна уу гэсэн ийм асуултууд очлон сонирхож байна. Бид яг энэ хоёр төр бэлэн үйлчлэгээтэй ирсэн л дээ. Тэгээ орон сууцны хувьд бол заавал одоо очиод ч биш те. Одоо энд 6 сарын дараа буцах гэж байгаа бол энд одоо орон сууцны хаталмжийг нэгээд очихосоо одоо 2-3 сарын өмнө хамаагүй эндээс орон сууцны зээл авах юм боломжтой. Зөвхөн заавал Монгол очиод гэсэн юм байна. Энэ үйлчлэл юм хүмүүс нэлээд таалагдлаа. Тэгээд хүмүүс орон сууцны хатгаламжаа интернетээр нээлгээд эргээд интернетээр дээр зээл авах юм боломж нь бүрдэж байгаа гэсэн. А яг
очоод бизнес хийх гэсэн сонирхолтой хүмүүст зориулсад бид нэр 70 салхи нэгдлэгтэйгээ хамтраад яг энэ хүмүүст ирэхээр зөвлөгөө өгөөд тэгээд бизнесийн гарааны зээлүүд өгөх юм боломж байгаа. Энийг бол сая хүмүүст нэлээд сайн тайлбарчилчихсэн. Цаашд одоо энэ талынхаа үйлчлэгийг гадаад ажиллаж байгаа монголчуудад хүргэх гэдэг юм уу? Ер нь цаашид өөр байдлаар яаж ажиллах боломж харагдаж байна энэ улстаас? Яг одоо бидний одоо энэ яриад ингээд нэлээд тохирчод байгаа юм бол яг ингээд гадаад байгаа монголчууд руу ингээд имейл хаягаар нь те ингээд одоо энэ Монгол сөүлтгэд чинь Монгол радиогоор ажиллаж байна те ийм мэдүүлэн сувгуудаар нь ямар ч байнг харилцаатай байх хэрэгтэй юм байна. Байнг одоо чинь ярилцлаг юм уу өгч те хүмүүст мэдээлэл өгж явах хэрэгтэй юм байна. Дээр нь Монголдо яваад очихт нь ухтаад авдаг нөгөө тасан зохицох хөтөлбөртөө тэрийн нэг цагийн үйлчлэгээ мэдээллийн төвтэй байх тухай бас бид нэр тохирсон байгаа те. Энэ бол аюул хэрэгтэй юм байна гэж бодлоо. Тэгэхээр энд ажиллаж байгаа улсууд маань дийлийнх нь өчтөр ирж байгаа урлал маш сайн дээд зэрэглэлийн гагнуурчд энд байна. Нөгөө олдохгүй байгаа хин гагнуур тийм ээ өндөр даралтны гагнуур эднэрийн тэр нарийн мэрэгчсэн хүмүүсд маань энд байгаад байдаг. А энд нэг проблем байна. Юу гэхээр тэд нар маань одоо өнөвлөх алга. Өөрөвлөлт тэд нарыг үнэхээр гагнуурчны дөрөвдүгээр зэрэгтэй үгүй юу гэдгийг хэн батлах юм бэ гэдэг асуудал байгаа. Тэгэхээр HR дэ Корея бол ямар ч байсан ажиллаж исэн гэдэг тодорхойлт энэ өгөх юм байна. А бид нар ч гэсэн бас тэр төрийн байгууллагуудтай ярьж хагаад яг албан ёсоор энэ хүмүүсийн ур чадварыг нь Монголд очиж шалгуулад үнэхээр энэ хүн гагнуурчны дөрөвдүгээр зэрэгтэй бол тэр дөрөвдүгээр зэргийнх нь үнэмлэхийг нь өөх тал дээр бол хамтарч яшдна гэж бодож байгаа. Далайн салхи төрийн бас байгууллага нь энэ арга хэмжээгээ солонгосын HRD буюу тус улсын хөдөлмөрийн яамны харьяа хүний нөөцийн хөгжлийн газарт хамтран зохион байгуулсан нь чухал чухал мэдээлэл цугласан хүмүүст төдийгүй тэднэр дамжуулан олон монголчуудад хүргэх боломжийг олгосон юм. Сэрмэнтрийн чуу байгуулсан энэ арга хэмжээнд энд ажиллаж байгаа монгол иргэдийг эх орондоо цаг хугацаанд иргэн очиж доктор суулшилтад сайхан амьдрахад тусдын болно гэдэгт итгэлтэй байгаа. Солонгосын хүний нөөцийн хөгжлийн гадраас эх орондоо иргэн явагсдад зориулсан тусгай сайтыг ажиллуулж байгаа бөгөөд үүнд бүртгүүлснээр тэд Солонгос улсад ажилласан хөдөлмөр эрхлэлт ажлын туршлагаа баталгаажуулж чадах юм. Үүнийг тэд зөвхөн эндээс биш эх орондоо очисон хойноож авах боломжтой. Ингэснээр энэ мэдээллээр ажлын байр олох бизнес эхлэхэд дүхэмтэй болно. Мөн одоо энд ажиллаж байгаа иргэдийн хувьд сайтын гишүүн болсноор бүгд найрамдах Солонгос улсын хүний нөөцийн гадраас зохион байгуулдаг 40 цагийн үн төлбөргүй сургалтанд хамрагдах боломж нээгдэнэ. Сургалт нь янз бүрийн ажил мэргэжлийн чиглэлээр явагддаг бөгөөд үүнийг төгсснөөр мэргэжлийн үнэмлэх аавна гэсэн үг. Нөгөө талаар энэ сайтаас Монголд үйл ажиллагаа явуулж байгаа Монгол Солонгосын компаниудын хайж байгаа ажлын байрны мэдээллийг олж авах боломж нээгдэж байгаа юм. Ер нь энэ сайтыг манай улсад хөдөлмөр эрхэлж байгаа олон орны иргэд сайн ашигладаг боловч монголчуудын хувьд мэдээллийн дутмаг байдлаас шалтгаалan тэр бүр үүнд хамрагдахгүй л байна. Гэтэл өргөн уудам нутагт ажиллах хүчний дутагдалтай Монгол улсын иргэд маань энд бусдаас илүү харлах тохиолдол байдаг тул хууль эрх зүйн хувьд ийм эрсдэлтэй байдалд оролгүйгээр энэ олон боломжийг ашигласаа гэж хүсэж байна. Ингэж хадвал тэт маань эх орондоо очисныхаа дараач эхэлсэн бизнесээ улам мөрөгжүүлэхийн тулд эргэн хандаж мэрэгжил мэдлэгээ дэвшүүлэх боломж ч үүгээр олгодно гэсэн. Далайн салхи төрийн бас байгууллагын энэ удаагийн үйл ажиллагааг нэлээд өргөн хүрээнд зохион байгуулсны өөрнөг жишээ бол уг ажлыг хамтран зохион байгуулсан болон бусад томоохон байгууллаг компаниудын хүний нөөцийн мэрэгжлтнүүдийг сургалтанд хамруулсан явдал байлаа. Хэрв таны ганцхан хүн даган дуурайж байгаа бол та манлайлагч буюу лидер мөн. Энэ үгний утга агуулгыг ажилтнуудаа ойлгуулж чадсан дэлхийн шилдэг компанид хэн нэгний тухай ярихтай хизээч манай ажилтан гэдэг тодорхойлтыг хэрэгэлдэггүй, харин бидний хамтрагч гэдэг. Тэдний чадвар чансааг үзмж дүгнэлтээр биш харин тусгай ярилцлагаар тодорхойлдог гэхмэчлэн сонсоход энгийн мэт боловч онцгой ач холбогдолтой чухал асуултуудыг бид ажилдаа хэрэгжүүлж хүний нөөцийн хөгжлийн асуултыг тусгай шинжлэх ухааны төвчөнд авч үзэх ёстойг энэ удаагийн сургалт нотлох шиг болсон. Солонгост ажиллаж байгаа залуус ер нь тэднэр зогсохгүй өндөр цалинтай нарийн мэрэгжлийн ажил эрхлэхийг хүсэж байгаа хүн бүрийн өмнө мэрэгжлийн боловсролыг хэрхэн яаж олох вэ гэдэг асуудал тулгамдаад байгаа нь үнэн. Тэгвэл Солонгос улс энэ асуултыг өндөр түвшинд тавьж шийдвэрлэж ирсэн жишээг нүдээр үзэх боломж энэ удаагийн арга хэмжээнд оролцогчдод олдсон юм. Энэ бол Сөүл хотоос холгүй орших Сива тэмээ нэрлэгдэх Политехник коллеж 2. Манахаар бол мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв.
Сургалтын иж бүрэн цогцлууд байдлаар байгуулсан энэ сургалт солонгосчуудаас гадна гадаадын иргэдийг сургаж мэрэгжил олгох юм байна. Тэгэхээр бид нэр солонгосын хөдөлмөрийн яамны дэргэдэх тег нэмэрчлийн сургуулиудын багш болон үндэсний ажлын мэрэгчтэй бэлтгэх төвдэр төвийн ажиллагаатай танилцлаа. Энэ хугацаанд бидний одоо манад авуустай туршлага санаа хүмүүд их байна. Жишээ нь аж ахуй нэгжүүдийн ажилтны уур чадварыг нэмэгдүүлсээр тухайн аж ахуй нэгжийн үр ашигыг нэмэгдүүлэх үндсэнд макро түвшинд бол үндэсний үйлдвэрлэлийн бүтээмжийг нэмэгдүүлэх төр хөдөлмөр яамны хөдөлмөр эрхлэлтийн дэмж сангийн өрнгийг ингээд зөв зөвтэй ашиглалт зарцуулт юм байна. А мөн бидэрт бас солонгосын туршлагаас харахад нэг олзууштай юу нэг санаа байна. Туршлага байна юу вэ? Ялангуяа эдийн засгийн хямралын үед өнгөрсөн 2008 онд бас эдийн засгийн хямралууд солонгосын хөдөлмөр яам болохоор аж ахуй нэгжүүдтэйгээ хүмүүсээ зомдохын оронд үйлдвэрлэдэг тэр сургалт бий мэрэгжлийн сургалтаар дамжуулан эдгээр хүмүүсийнхээ техник технологи ирээдүйд гарчлуулах техник технологиудыг дээр давтан сургаад энэ хугацаанд сургалтын зардал ажил болгогчдыг одоо хүмүүсээ цомдох байх хугацаанд бүх зардлыг хөдөлмөрлөлт юм сангаас санг үүсүүлсэн юм. Ингэснээр нөгөө нэг ажил гүйдэл гэж цомтгол гэж байхгүй ажил гүйдэл гэж байхгүй харин бүр ажилгаар энэ нөгөө эдийн засгийн одоо саармаг үед одоо хурц саармс үед хүмүүсээ дахин болгосруулаад дараагийн одоо хувьсад бий болоход хүмүүсээ бэлтгэсэн юм. Энэ бол айгүй биднээс харах санаа авах юм байлээ. Ингэснээр бол эдийн засгийн аюу тогтвортой байдаг ажилгүйдэл гэдэг юм үлэн байхгүй болчихд юм байна. Ингэснээр хөдөлмөрлөлтийн дэмж сангийн өрнгийг мэрэгжлийн сургалтад зөв зарцуулах хамгийн оновчтой хөдөлмөрийн нэг юм байна гэдгийг л бид нар хардлаа. Энийг тэгээд айл болох бид нар ажилдаа нэвтрүүлнэ л гэж бодчих. Тоогоор манах эмсүүд гэж ярьдаг тийм мэрэгжлийн сургалтын үйлдвэрийн төв. Манай Монгол улсд бол байдаг юм аа. Одоо юу гэдгийг 30 хэдэн мэрэгжлийн сургалтын үйлдвэрийн төв байна. За тэрний жишг 3 байна тийм ээ. Загвар 15 гэж ярьж байна. Гэтэл энэ бол одоо дээр үеийн тийм ээ яг баат суурин дээр бас нөгөө төгрийн чинь улсын сургууль учраас бас дутагдaltaач гэдэг юм уу те өшөө бас юу гэдэг юм баат сураа бэхжүүлэх шаардлага аюух гардыг юм билэл те би бас өөрөө яг энэ мэрэгчтэй юм болохоор сонирхож уулзалтуудыг хийж ирсэн. Тэгвэл өнөөдөр манай энэ компаниуд гэж байна шүү дээ те аюу том компаниуд өөрсдийнхөө баат сурыг бэлтчихсэн. Эдгээр өнөөдөр сургалтын тэр материалын ч гэдэг юм уу тэр сургагч багш нар өнөөдөр байхгүй. Тэгвэл өнөөдөр бид нар компанидах тийм ээ эмсүүд буюу мэрэгжлийн сургалтын үйлдвэрийн төвийг байгуулъя гэсэн юм санаачлал гаргаж авч байгаа. Тэрэн дээрсэн манай одоо Ям сум дарагдсан маш одоо идэвхтэй солонгос HR-д Корейж гэсэн бас солонгосын HR-ийн одоо том том олон улсын байгууллагуудын дээр бас хамтарч ажиллая тийм ээ хамгийн гол өндөр бид нар удирдахч тийм ээ монголчуудаа өнөөдөрс гэж бэлтгэхгүй бол тийм ээ нарийн мэрэгжлийн монголчууд өнөөдөр бэлтгэхгүй бол нэг мэдхнээ бид нар бүгдөө дээд боловсролтой хүмүүсүүд маань бүгдөө ялгахгүйгээр ажилчны тэр одоо массыг бүрдүүлдэг удирдахч байхгүй ийм болчих болоо гэсэн бас эмзэглэлийн үүднээс хурдлж бас ийм хийх гэж хичээж байна л да. Үндсэндээ 3 өдрийн хугацаанд зохион байгуулсан энэ удаагийн ажил өндөрлөлтөө. Хүний нутагт хүчир хөдөлмөр зүтгэж байгаа Монгол залуусын маань хөвдөж, тэдэндээ мэдээлэл хүргэж үйлчлэгээ ойртуулсан төр болон хувийн хвшлийн байгууллагын ажилтнуудад ч энэ арга хэмжээ олон шин зүйлийг нээсэн гэхэд эргэлзэхгүй. Солонгос улсыг бид олон зорилгоор зорьхолжээ. Сөүлийн зүгнийс онгоц бүхэн сул суудлаа гээ. Ихэнх нь ажил төрлөөр хамтын ажиллагааны шугамар зорчиж байгаа ч хувь заяаны ирэхэр ар гэрээ орхин хүнд ажил эрхлэж байгаа залуучуудтай хамтсан энэ мэт арга хэмжээ хийхээр явагсад дахиад олон л бах шаардлагатай мэт санагдана. Ягаад гэвэл тэд үнэн бодит мэдээлэлээр дутуу байгаа гэрлээ. Ажил гэр гэсэн замаар л явж ар гэрээ тэтэж байгаа тэдний эмчлүүлэх ёстой ажлууд идэх ёстой эрхүүд орхигдоод байгаа нь үнэн. Тэгээд ч их хорон тэднийг дуудаж байна. Тэнд биш эндээ сайхан амьдарч ажиллах нөхцөл болцоог нь бий болгохын төлөө хаа хаанаа хэн хөнгөлж чармах хэрэгтэй байна. Үүгээр Солонгос улсад ажиллаж байгаа монголчуудын эрх ашигыг хамгаалах далайн сэлгэтрийн бас байгуулгын зохион байгуулсан энэ удаагийн арга хэмжээнээс бэлтгэсэн сургалтын өндөрлөлт.